Projected төслийн удирдлагын хамгийн анхны подкаст. Төслийн талаарх таны мэдлэгийг дахин нэг сэрүүлнэ. Сайн мэцхан сонсогчдоо PMI Mongolia Chapter Business Radio 98.9 хамтран бүтээж байгаа Projected podcast-ийн ээлжид дугаар эхэлж байна. За өнөөдрийн дугаарт маань River Garden, Times Square зэрэг олон төслүүдийг амжилттай гүйцэтгэсэн. За яг одоо бол Garden City, Casa da Vinci, River Plaza зэрэг төслүүдийг хариуцсан захирлаар нь ажиллаж байгаа. NCT Group-ийн төсөл хариуцсан захирал Наран Чанга өргөдөн оролцож байна. Өнөөдөр цаг гарган студид хүрэлцэн ирсэнд баярлалаа. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Та бүхэн бүгдээр нь өдрийн мэнд хүргэе. За баярлалаа. Тэгэхээр өнөөдөр бид барилгын төслийн хамрах хүрээний талаар жишээ аван ярилцах болно. Тэгэхээр хамгийн түрүүнд та сонсогчдод төслийн хамрах хүрээ гэж юу хэлэх вэ гэдэг ойлголтыг эхлээд хүргэж. За ингээд төсөл удирдах байгаа төслийн баг одоо төслийн удирдагч маань бол төслөө одоо аль ажлаас эхлээд аль ажил хүртэл яг одоо тэр төслийн баг төслийн удирдагч хариуцаж ажиллах вэ гэдэг энэ хүрээгээ сайн тодорхойлох хэрэгтэй. Тэр миний хийх тэр багц ажил дотор ямар ажлууд багтж байгаа гэдгээ ерөнхийдөө тодорхойлж байгаа. Энийгээ бол төслийн хамрах хүрээ гэж хэлж байгаа. Энэ төслийн хамрах хүрээг бол бид нэр төслийн удирдамжин дээрээ одоо төслийг яг энэ үе шатнаас нь авахулаад энэ үе шатл хүртэл хийн гэдгээ яг тохирч ингэж тодорхойлж өгдөг. Тэгээ энийгээ бол хамрах хүрээ гэж байгаа. Тэгээ энэ бол бас олон янз байж болно. Яг энэ үе шатнаас энэ үе шатыг хамарсан юм байна гэсэн тийм хатуу юм бол байхгүй байна. Төсөл ер нь хэрэгжүүлэхэд хамрах хүрээнд нь одоо өөрчлөлт орох тохиолдол ер нь байдгүй. Хэрвээ хамрах хүрээнд нь өөрчлөлт одоо дунд нь өөрчлөлт орлоо гэж болоход энэ үед яг ямар арга хэмжээ авч одоо ямар хариу үйлдэл үзүүлэх тохиромжтой байдаг юм бэ? За яг төсөл бол мэдээж хэрэгжээд эхэлсэн цагаас дуусах хүртлээр бол өөрчлөлтөнд бол орж идэг их бага хэмжээгээр. Тэгэхээр төслийн өөрчлөлт өөрөө хэр том өөрчлөлт байна, хэр жижиг өөрчлөлт байна, ямар үр дагавар авчрах юм, төслийн хугацаанд нөлөөлөх юм уу, төслийн чанарт нөлөөлөх юм уу, тэ энийг хамаарад бид нэр өөрчлөлтийг хийж явдаг. Тэгэхээр төслийн удирдагч өөрөө өөрчлөлтийг маш сайн удирддаг, зохион байгуулдаг, менеж хийдэг юм чадвартай байх хэрэгтэй. Тэгэхээр үнэхээр одоо төсөлд санхүүгийн болон тэ цаг хугацаанд ийм том өөрчлөлт оруулж байгаа өөрчлөлт байвал энэ дээр анализ хийж үзээд эрсдэл нь юу байгаа, тэ энэ өөрчлөлтийг хийснээр ямар зардал гарах юм, эргээд ямар хугацаа хойшлохыг гэдгийг маш сайн тооцоолоод тэгээд төслийн одоо спонсор гэж хэлээд байгаа одоо захиалагч компанид бид энийг танилцуулна гэсэн. За одоо жишээ нь нэг давхартаа 4 айлтай байсан барилгыг одоо 5 айлтай болгоё гэдэг ингээ хүсэлд ороод ирнэ тийм. Тэгэх юм бол бид нар 5 айлтай болгохын тулд ямар зардал гарах юм, зураг төсөлд ямар өөрчлөлт орох юм, хугацаа яаж хойшилж байгаа гэдэг бүх юмнуудаа гаргаад урьдчилсан байдлаар тооцоод ингээ харьцуулт хийгээд тэгээд одоо захиалагч хүмүүстэй одоо танилцуулна. За энэ төслийг ингэж хийснээр тэг 3 сар хойшилж байна. Зардал дахиад 10% өсөж байна гэдэг ингээ гаргаад өгөх юм бол өөрчлөлтийг одоо хийх үү хийхгүй юу гэдэг шийдвэр гаргахад аюул амархан байдаг. Бид эдийн алдаад идэг одоо манай Монгол компаниудын алдаад идэг юм. Өөрчлөлтийг ирээсээ сайн удирдах чаддгүйгээс болоод за захирал нь ирээл тэ. За энэ нэг ингээ өөрчлөхөр болоо ингүүтэл за гэж өөрчлөлөө. Тэгэнгүүт захиралтай иргэд мэдэгдгүй. Тэ энэ өөрчлөлтийг хийснээр тэ хугацаа 1 цаг 2 цаг тэ хойшилж байгаа. Тэ 2 сар хойшилж байгаа. Тэ ямар зардал нэмэгдээд байгаа гэдэг тодорхой тооцож үзүүлээгүйгээс болоод буруу шийдвэр гаргуулдаг. Тэгээд дараа нь ингээд үйл явдлууд гараад ингээд төсөл бас амжилтгүй болох эсвэл төсөл хямрах ийм үе шат руу ордог. Та бол нэлээд хэдэн одоо барилгын орон сууцны төсөл төр бол ажиллаж байгаа. Тэгэхээр энд ажиллаад явж явах хугацаанд ер нь ихэнхдээ энэ хамрах хүрээнд дээр ямар өөрчлөлтүүд төлөв гарч ийнэ. Та сая зөвхөн энгийн жишээ дурдлаа тий 4 айл байна гэсэн чинь 5 айл боллоо ч гэдэг юм уу. Ер нь Монголын энэ барилгын төслүүд дээр ямар ийм хамрах хүрээний өөрчлөлтүүд ихэвчлэн ороод байгаа харагддаг вэ? За ерөнхийдөө нөгөө төслийнхаа онцлогоос хамаарна. Одоо жишээ нь маш өндөр өртөгтэй тий илүү тийм том метр квадраттай, илүү лагшери, одоо илүү байрлал нь өөр ийм төслүүд байвал ерөнхийдөө хувь хүнээс хамааралтай өөрчлөлтүүд их орж ирдэг. Тэгээд захиалагч тал. Тий захиалагч талаас яг хувийн одоо би одоо ийм том байр авч байгаа юм чи тий ийм өөрчлөлт хийнэ. Опопилтаа би өөрөө сонгоно ч юм уу тий хаалгаа би өөрөө гаднаас ингэж авчирна ингэн тэгнэ гэсэн ийм өөрчлөлтүүд их орж ирдэг л та. Нөгөө талдаа болохоор мэдээж маркетингийн алба босоод одоо судалгааны байгууллагатай хамтраад тухайн бүтээгдэхүүнийг хөгжүүлээд судалгаа хийж байгаа. Тэгээ энэ зах зээл дээр яг ийм хэрэглэгчид, ийм сегментийн хэрэглэгчид ийм квадраттай ийм байр хэрэгтэй байна. Тэгээ төдөн өрөөтэй одоо ийм байр хэрэгтэй гэдэг судалгаа гаргаж өгч байгаа. Тэгээ бид нэр яг тэр судалгааны дагуу одоо бүтээгдэхүүнээ хийгээд ингээд бий болгоод төлөвлөөд ингээд яг бодит амьдрал дээр хийгээ явахаар мэдээж борлуулалтанд ч юм уу тодорхой хэмжээний нөлөө үзүүлнэ. Тэгээ эдийн засаг, нийгмийн эдийн засаг тийм одоо улс төрийн байдлаас болоод бас борлуулалт муурах
одоо тийм асуудал гарч магадгүй. Тухайн үед бид нэр жишээ нь одоо хэд том квадраттай байр зарагдахгүй байвал бид нар дахиад төлөвлөгөөндөө өөрчлөлт оруулаад тий түрүү нэг шиг одоо 150 м квадраттай 4 нэг давхартай 4 айл байлаа гэхэд тэрийгэ жижиглээд 120 м квадраттай 4 евро байр болгоод ч юм уу тий ингээд тухайн зах зээлд нь илүү хэрэгэлттэй байгаа юмыг боловсруулад тэгээд ингээд санд болох боломжтой. Ийм өөрчлөлт бол одоо зах зээл тий илүү макро төвшингээс хамаарат ингээд өөрчлөлт орж болно. Нөгөө өөрчлөлтүүд нь бол ялчгүй хэрэглэгчээс яг тухайн авсан байранда дахиад өөртөө таарсан юм гоё юм хийх гээд хүсэх тийм өөрчлөлтүүд байж болно. Бас нэг өөрчлөлт нь бол монголчин өөрөө үйлдвэрлэгч орн биш учраас бүх бараа материалыг бид нэр гаднаас импортоор хөдөлж авчирдаг. Тэгэхээр яг нэг тодорхой үеүүдэд бараа материалын хомсдолд ордог юм уу байна. Ялангуяа одоо ингээд намар орой хүүтрхээс өмнө бүх нөгөө дүүргэлтийн материалууд хомсдолд ордог. Цемент байн хомсдолд ордог, байн үнэтэй болдог. Бас нөгөө том амралтын өдрүүдээр баяр ёслолын үеүүдээр одоо жишээ нь Итали, Европчууд бол халууны амралт гээл 7-8 сард амраа явчихна. Солонгос бас ялгаа авахгүй 5 сард халууны амралттай. Оросд бас ингээл өөр баяр, Хятад цагаан сараар гээл ингээд бүгд. Тэгээ тэр үеэр бол одоо бараа материал татан авалт те энд бол ингээд хугацаа ордог учраас энээс болж хамаарж бас өөрчлөлт гарч болно. Тэгэхээр бид нэр тэрийгэ өөрчлөлт тооцоод одоо procurement те хангамж одоо татан авалтынхаа энэ төлөвлөгөөн дээр хуваарлтаа аягүй сайн хийх хэрэгтэй. Тэр өөрчлөлтөнд одоо автахгүй тулд гэх мэтлээ маш олон төрлийн өөрчлөлтүүд ерөнхийдөө бол орж байгаа. Тийм байна. Бас ч төлөвлөхөнд яг таны ихэнд хэлдэг шиг нөгөө эрсдлээ сайн тооцож менеж хийх хэрэгтэй гэдэг л ягаргүй төслийн удирдах байгаа хүнээс бас ихээхэн хамаарах нь шүү дээ тий. Тэгэхээр дотроо хит хитэн бүтээн байгуулалттай төсөл байлаа гэж бодъё л да. Тэгэхээр тухайн төслийн хамрах хүрээг ер нь яаж тодорхойлж хяналт тавих вэ? За нөгөө хамрах хүрээ гэдээ ярихаар төсөл болон онцлогтой учраас хамрах хүрээ нь өөр байж болно. Тэгэхээр тухайн одоо ямар нөхцөлд барьж байгаа гэдгээс хамаарна. Тэгэхээр бид нар хамрах хүрээгээ тодорхой болгохын тулд ажлуудаа одоо ингээд бүлгүүдэд задлах хэрэгтэй. Тэр задлсан ажлуудаа бүр одоо детальны болгоод ингээд нэг ч хүн хийх хүртэл нь илүү сайн задлаад тэгээд тэр задлж байгаа энэ ажилдаа болохоор бид нар тэр өмнө яг тийм ижил төстэй төсөл баригдчихсэн бол тухайн төслийнхаа тэг энэ датануудыг авч үзэх хэрэгтэй. Одоо ялангуяа одоо бид нар ингээд нефтийн үйлдвэр барих гэж шүү дээ. Тэгэхээр дэлхийд дээр маш олон нефтийн үйлдвэр баригдсан байгаа. Тэгэхээр тэрнээс одоо цаг агаарын онцлогоос хамаарал одоо ямар дулаан оронд одоо байсан нефтийн үйлдвэрийг одоо Монголд барих гэж байгаа бол за яг одоо дотор талын үндэсний үйлдвэрийн тоног төхөөрөмжнүүд нь ижилхэн байж магадгүй. Нөгөө талдаа нөгөө шугам шүлжээ тэгээ дулаалгын энэ юмнууд нь Монголд бол өөр болно шүү дээ. Яг гэвэл өвөлдөө хүүтэн зундаа халуун учраас бид нэр гадна талд нь илүү дулаалга хийх хэрэгтэй тий. Маш олон ажлууд хийх хэрэгтэй. Шугам шүлжээний бүгд далд явагдах хэрэгтэй гэдэг ингээд болохоор ижил төстэй төслүүдээсээ бид нар мэдээж өмнөх түүхийнхаа датаг аваад ашиглаж болно. Тэгээд дээр нь нэмээд бид нар яг энэ төслийнхаа онцлогт тааруулаад ингээд бүх ажлаа тодорхой болгоод тэгээ энэ ажилдаа бас туршлагатай хүмүүсийг оруулах хэрэгтэй. Одоо яг дотор талын тэр тоног төхөөрөмж янз бүрийн юм хийхэд тэнд шаардлагатай юм хийх тэр мэрэгжилтнүүд нь зураг дизайныг гаргаад яг ямар ажлуудаас бүрддэг, ямар ажлууд ордог ингээд энэ туршлагатай хүмүүсийг бас энэ ажилдаа оруулж тэр илүү мэдээлэлүүдээ аваад аль болох одоо ажил үлдээхгүй төлөвлөх хэрэгтэй. Тэгжээж бид нар дараа өөрчлөлтөнд орохгүй эргээ захиалагч компанитайгаа бас асуудалд орохгүй. Тэгэхгүй бол туршлагагүйгээсээ болоод маш том ажлуудыг үлдээгээд тэгээд ажил үлдээгээд хамрах хүрээгээ буруу тооцчих юм бол өртөг зардал чинь баг гарчин хугацаагаа өөрөөр төлөвлөл чинь тэгээ яг хийгээд ихсэн чинь гарцаагүй хийх ёстой ажлууд нэмэгдээд ирэхээр төсөлд өөрчлөлт орно. Тэгээ тэрийг маань одоо захиалагч компани маань хүлээж авахгүй тий энэ ажил анхнаасаа юм байсан яагаад ороогүй ингээгүй ингээд үл ойлголцдог үсэн. Тэгээ энэ маань өөрөө төсөл бол маш том эрсдэл болно. Төслийг одоо зогсоох хүртэл ийм эрсдэлт орох аюултай учраас хамар хүрээг бол тодорхойлох нь хамгийн том ажил болчиход байна. Тэгэхээр ярилцлагын маань цаг өндөрлөх төгч юм л да. Тэгэхээр төгсгөлд нь бас нэг асуулт асуухад ерөнхийдөө та бүхэн бас Орос улсын төсөл дээр ажиллаж байгаа маш олон групп компаниуд байгаа. Тэгэхээр та бүхэн өрсөлдөгчдөө судалж байгаа бах, салбараач мөн адил судалж байгаа бах, өөр бусад олон төслүүдийг ч гэсэн яаж явагдаж байгааг нэг бүрчин дотор нь ордгоо махад гаднаас нь ерөнхийдөө ажиглаж харж байгаа бах. Тэгэхээр таны хувьд ингээд харахад ер нь энэ барилгын төсөл хамрах хүрээнд дээр ер нь алдаад байгаа зүйл юу ах шиг байна. Ерөнхийд нь ингээд нэг ажиглал та бас ямар зөвлөмжийг бас өгөх вэ? NCT бол том групп, тэрнээс жижиг группууд бас төслийг хийгээд явж байгаа шүү дээ. Тэр хүмүүст бас зөвлөмж болох үүднээс ямар зөвлөмжийг та өгөх вэ? Тэгээ яг миний яг харж байгаа одоо манай Монгол дутагдаад байгаа юм гэвэл манай захирлууд болохоор нөө инженерүүдийг сайн инженерийн төслийн менежер, төслийн удирдагч гэж хараад идэг. Тэгээд ямар ч сайн инженер байж болно. Гэхдээ тэр хүн барилгын ажлаа маш сайн мэдж байж болно. Гэхдээ тэр бол бас сайн төслийн менежер болоход тодорхой хугацаа, туршлага, онлын мэдлэг хэрэгтэй.
Тэгэхээр энэ дээр битгий алдаач. Тэгээд сайн инженерээ сайн төслийн менежер болох гэд ингээд алдаа гаргадаг. Тэгээд тэр хүн маань бол төслийн нөгөө анхан шатны мэдлэггүй учраас яг түрүүний хэлсэн шиг төслийн яг энэ явцуудын дагуу стандартын дагуу хийх ёстой ажлуудыг орхиод ингээд төслийг хийдэг. Тэгээд энэ төслөө бас сайн төлөвлөж чадахгүй эхлээд тэгээд одоо хамрах хүрээ тэр хамрах хүрээний дотор байгаа ямар ажлууд байгаа тий тэднийг илүү дутуу тооцсноос болоод үртэг зардал цаг хугацаан дээр маш их зардлыг авчирдаг. Тэгээд эргээд нөгөө нэг хамрах хүрээгээ зөв тодорхойлж бүх хүмүүс нэг хэл дээр ойлголцоогүйгээс болоод дахиад тэр тухайн байр орон сууцыг худалдаж авч байгаа хэрэглэгч бас гомдолтой үлддэг. Тухайн ажил дээр ажиллаж байгаа гүйцэтгэгч компани ч гэсэн тий. Гэхдээ энэ дээр одоо ийм модон хаалга хийн гэж ажил дээр тодорхойлж өгөөгүй мөртлөө тэгээд нэг хаалга хийснийхэн дараа тий. Хөө эн чинь модон хаалга биш шүү дээ гэдэг ингээд гинти ийм сюрпризүүдтэй учирдаг. Тэгээд энээс болоод үл ойлголцол үүсдэг. Энээс болж өөрчлөлт ордог. Энээс болоод цаг хугацаа алддаг. Өртөг зардал үүсдэг. Ийм л нэмэгддэг ийм л дутагдaltaй юм үүсэж байгаа. Тэгэхээр сайн менежерийг олж яг энэ ажилд нь томилоод сайн менежер маань өөрөө сайн инженерүүдээс бүрдсэн, сайн хүмүүсээс бүрдсэн багаа бүрдүүлээд тэгээ хамар хүрээгээ зөв тодорхойлоод захиалагч компанитайгаа төслийн удирдамжаа маш тодорхой, маш сайн хийгээд ингээд хийх ажлаа яг харах юм бол төсөл маань өөрөө хямралд орохгүйгээр төслийг бид нэр амжилттай хугацаанд нь тэгээ аль тал нь сэтгэл ханамжтай ингээ хийгээд дуусгах боломжтой. За өнөөдөр цаг гаргаа студид хүрэлцэн ирж төслийн талаарх яриа өрнүүлсэн танд бас маш их баярлалаа. Тэгэхээр өнөөдрийнхөө ярилцлагыг дүгнээд хэлэх юм бол төслийн хамрах хүрээг зөв тодорхойлох нь хамгийн чухал. За зөв тодорхойлж чадах юм бол ирээдүйд учирч болох эрсдлүүдээ зөв тооцоолж чадна. Төслийн хугацаанд нь амжилттай гүйцэтгэж чадна. За оролцогч талууд бас үл ойлголцол гаргахгүй хин хинэн сэтгэл ханамжтай байж чадна гэдгийг бол дурдлаа. Тэгэхээр хамрах хүрээнд мөн өөрчлөлт орсон тохиолдолд төслийн удирдагч нь одоо түүнийг сайн тооцоолж өөрчлөлт гарснаар үүсэх зардал, өртөг эрсдлийг тодорхойлж оролцогч талуудтай зөв тодорхойлж ойлгуулж танилцуулах, за цаг бүрт нь сайн менеж хийх нь хамгийн чухал байдаг гэдгийг бол өнөөдрийнхөө ярилцлагаар дурдлаа. Тэгээд өнөөдөр ярилцсан танд баярлалаа. Цаашдынх нь олон төсөлд амжилт хүсье. За баярлалаа. Ингээд та бүхэн ч гэсэн Монгол улсынхаа тэгээ барилгын салбарт хувь нэмрээ оруулаад ингээд улс орныхаа хөгжил бүгдээрээ хувь нэмрээ оруулаад явж байгаа учраас бүгдээрэнд нь амжилт хүсье. Тэгээд Монгол улс маань олон сайхан одоо хөгжиж цэцгэлээд ингээд ийм сайхан болох болтугай гэж хүсэе. За баярлалаа танд. За баярлалаа. Тэгээд өнөөдрийн маань зочин бол NCD Group-ийн төсөл хариуцсан захирал Наранчан байлаа. Projected төслийн удирдлагын хамгийн анхны подкаст. Төслийн талаарх таны мэдлэгийг дахин нэг сэрүүлнэ.